Антуанет хатны зүгээр нэг зүүхэлтэн 42.7 сая $. What? Өдөр өнгөөр алгасан энэ хорвоод маргааш дахин уулзцаалаа. Лайк, subscribe дараарай. 250, 260 гаруй жил өнгөрчөөд хахад яагаад одоо хүртэл Мари Антуанет хатны талаарх хайп, энэ мэдээлэл, энэ алдар нэр хүнд нь одоо хүртэл арилахгүй байгаа юм болоо гэдэг талаар яг энэ бичлэгэн дээр юу нь бол яригдах байх. Тэгээ Мари Антуанет хатан нь болохоор 1793 оны 10 сарын 16-ны өдөр ердөө 37 наснда Францын хувьсгалаас болоод хувьсгалын талбай дээр цаазлууч нас барсан хатан байгаа. Мэдээж Францын хамгийн сүүлийн хатан байсан. 16 дугаар Луи хаантай одоо ингээд хуримлаад бла гэсэн түүхийд нугасаал бүгдээрээ мэдж байгаа шүү дээ. Яг энэ талаар ярьсан, гүнзгийрүүлж яг энэ түүхийн талаар амьдралын цаг хугацааны талаар ярьсан контент, видео, бичлэг юмнууд бол мэдээж маш их байдаг. Тансаг байдал, улс төр, хайр, эмгэнэл гээд яг энэ бүгд ингээ нийлсэн драмын зохиол шиг амьдралтай байсан хатан байгаа. Францын түүхэнд сөрөг ба баатарлаг аль алийг нь агуулдаг. Ер нь бол бас нэгэн гол төрийн айкон гэж хэлэгдэх хэмжээний тийм амьдралтай байсан хатан. Зарим хүмүүс нь тэрнийг зүгээр л тэнэг, мулгуу, амьдралаас тасарсан зүгээр баян чинэлэг айлын одоо ингээ хинт чирээгүй тансаглалаар амьдарсаар байгаа л дууссан ард түмнээс тасарсан хатан аан гэж үздэг байсан бол нөгөө тал нь улс төрийн золиос болсон маш эмгэнэлтэй түүхтэй хатан гэж үздэг. Ер нь бол ингээд хоёр хуваагдчихдаг гэсэн үг байхгүй юу? Тэгээ Мари Антуанет хатны ээжийн тухайд болохоор Мария Тереса хатан аан нь болохоор Австрийн хатан аан гэж ер нь бол хэлж болно. Европын түүхийн маш хүчрхэг эмэгтэй удирдагчдын нэг Австри, Унгар, Бохем гэд ер нь бол одоогийн Чех улс. Тэгээ нийлүүлээд яг Австрийн эзэнт гүрэн буюу Габсбургийн хаант улсын хатан байсан гэж хэлж болно л доо. Мари Антуанет хатны аавын хувьд болохоор Франц Стефан гэд Францын бас нэгэн нөлөө бүхий тийм хүн байсан. Тэгээд энэ хоёр Мария Тереса болон Франц Стефан гэд хоёр хүн маань нийлээд ер нь бол яг амьдарч байгаа хугацаанд нийтдээ 16 хүүхэдтэй болсноос 15 дахь хүүхэд нь болж Мари Антуанет төрсөн байгаа байхгүй юу? Тэгээ яг энэ 16 хүүхэд дотроос нь хамгийн алдартай түүхэнд дүрслэгдэж үлдсэн нь Мари Антуанет. Бага бахтай ер нь бол Мари Антуанет маань хөгжилтэй, генийн цайлган, бүжигт нэлээд дуртай, угсаал эмэгтэй хүн имиж нь загварыг бол маш ихээр дээлдэг. Ер нь бол загвар гэхээр л ухаанаа алдчихдаг хүн байсан байгаа юм л да. Тэгээ Мари Антуанет нь 1755 оны 11 сарын 2-ны өдөр Австрийн Вен хотод төрсөн. Ах Мария Антония гэх нэртэй байж байгаа сүүлд Францад очоод Мари Антуанет болгоод нэрээ Францаар ер нь бол цосон гэж тэмдэглэгдэн үлдсэн байдаг юм байлээ. Тэгээ бага нас нь болохоор Австрийн Вен хотын Хофбург гэдэг нэртэй ордонд одоо нэг өсний хааны зуны ордон юм байгаа юм л да. Яг тэрэнд өнгөрөөсөн гэж тэмдэглэгдэж үлдсэн байдаг юм байлээ. 1762 оны 10 сарын 13-нд 7 настай байхдаа одоо бидний мэддэг сууд хөгжмийн тохиол Моцарт байдаг штэ. Тэрнтэй уулзсанд байгаа юм л да. Яг нөгөө хөгжим муурлаг сурах гэж үзээд эцэг их нь хувийн багш аваад сургаж явсан чинь яг тех үедээ бол Моцарттай танилцсан гэдэг юм байлээ. Моцарт нь болохоор Мари Антуанет хатнаас ердөө 2 сараар дүү ийм хүүхэд байсан яг тухайн үед. Тэгээ бараг л чацуу байсан юм шиг байгаа. 2 сараар дүү гэхэр чинь ер нь тэгэл угаасаа бараг чацаа гэсэн үг шүү дээ. Тэгээ Антуанет хатны одоо үед яг загвар гээд загварын айкон талаараа нэлээд үргэлжлэгдээд байдаг шүү дээ. Яг тэр нь яг улбаа нь яг юунаас байсан бэ гэж бага насандаа товшуур үзэг бүжгэлдэг, дуулдаг, төгөлдрөөр тоглодог, лин тоглодог. Тэгэл юм тийм сонирхолтой урлаг талдаа ер нь нэлээд сонирхолтой хүүхдэл байсан юм шиг байгаа. Тэгээ яг эсэргээрээ яг ингээл Австри хэл, Франц хэл юмнууд багтаа ингээд сургана гэж одоо ингээд хувийн багш маш юмнууд аваад Мари Антуанетыг ер нь ингээд сурах гэж үзэж байгаа шүү дээ. Яг тэр үе жоохон анхаарлан сарнимтгай, тогтургуу яг ингээд хичээгээд суугаад нэг байранда юм хийгээд явна гэдэгт жоохон маруухан талтай байсан байгаа байхгүй юу. Францад сүүлд оцсон хойноо ч гэсэн энэ Франц хэлээр айгүй муу ярьдаг тийм хүүхэд байсан гэсэн. Тэгээ яг багш нарын түүхэндээ яг тэмдэглэж үлдээсэн юм нь болохоор анхаарал сарнимтгай, тогтургуу, хэл бичгийн чадвар нэлээд муутай гэж үзсэн ч гэсэн яг хүмүүсийн боддог шиг тийм
маанаг, мунхаг тийм хүн ерөөсөө байгаагүй. Баг зэрэг залхуувтар, хөдөлгөөнтэй тэр цангаасаа болоод ер нь сурахад нэлээд хүндрэлтэй л хүн байсан гэж тэмдэглэж үлдээсэн байсан. Хэд их сургуульчтай тэгээ бичигдчихсэн байлээ. Австри, Франц хоёрын хоорондын яг эв найрамдлынх нь яг утсан холбоо юмнууд нь бараг л тасрах тэрэ тулцсан хоорондоо ер нь нэлээд түнжин муутай байсан байхгүй юу. Яг тэр үед нь Мари Антуанетыг яг 14 настай байх үед нь тухайн үед байсан 15 дугаар Луи хаан одоо Мария Тереса хатантай хоорондоо зөвшөлдсөд улс төрийн одоо ингээд энэ сүү тавья. Хоорондоо хоёр хүүхдүүдээ суулгая. Улс орон хоорондоо ингээд эв найрамдалтай болох шат такцыг юмнуудыг хийя гэж үзээд тухайн үед дөнгөж 14 настай байсан, 15 настай байсан хоёр хүүхдийн хооронд нь сүү тавиулаад суулгахаар болгосон байгаа байхгүй юу. Луи Аугуста гээд 15 настай байсан тэр хүүхэд нь угаасаа тэгэл ирээдүйд яванда 16 дугаар Луи хаан болж өргөмжлөгдсөн. 15 дугаар Луи хааны том ууган аж ахуйн байсан юм билээ. 1770 оны 2 сарын 7-нд ингээд энэ хоёр маань албан ёсоор сүүд тавих саналыг 15 дугаар Луи хаан Мария Тересад хүргүүлээд юу н хоёр талаас ингээд зөвшөөрлөсөн байгаа. Тэгээд тэр сүүд тавьсан явдлаас болоод Мари Антуанет нь одоо Австрийн бүх эрх мэдлээсээ татгалзаад Франц улсад ингээ ганцаараа юугаач мэдэхгүй ирсэн байгаа байхгүй юу. Тэгээ яг энэ талаар 1970 онд байна да 72 онд байна уу манганд гарсан Lady Oscar Rose of the Versailles гэх манга байдаг байхгүй юу. Тэгээ 1989 оноос 1990 оны хооронд ер нь бол аним буюу хүүхэлдэйн кинонд гарсан. Одоо яг тэр нэг Японоор бол Versailles no bara гэдэг юм аа. Яг тэр хүүхэлдэйн кинон дээр хүүхэд ахуй насандаа Францд ирээд яг Францын хувьсгал юмнууд яг ямар шатараатай яаж болсон гэдэг яг тэр юмнууд нь бол тодорхой гардаг. Үнэхээр чанартай аним байгаа. Яг энийг үзээсэй гэж бол үнэхээр санал болгож байна. この人が私の夫。何の胸のときめきもなかった。本で読みました。 Тэгээ энэ анимны гол дүр нь Lady Oscar гэдэг ер нь бол Мари Антуанетийн туслах хамгаалагч маягийн тийм цэргийн жанжин хүн байсан гэдэг талаар гардаг ч гэсэн юм Мари Антуанетийн яг өөрийнх нь түүх юмнууд бол бас нэлээд яг тод томруунаар гардаг. Тэгээ тухайн үеийн нийгмийн нэлээд хэцүү байсан болохоор одоо ингэж хөвшин хүмүүстэй эрх мэдлийн төлөө ч юм уу мөнгө төгрөгнөөс болдг юм уу. Тэгээ бага насны охтуудаа ингэж хооронд нь сүү тавиул суулгадаг байсан хэрэг гардаг байсан ч юм уу. Яг нэг тиймэрхүү жоохон доголдолтой талуудыг нь бас нэлээд гаргаж өгдөг. Тэгээ энэ анимыг үзээд үзээрэй гэж юу нь бол нэлээд санал болгож байна. Гоё аним аа. Тэгээ Парис дээрээд ер нь бол Versailles ордонд амьдарч эхэлсэн л байгаа юм л да яг тэр үедээ. 1773 оны 6 сард анх удаа Парист олон нийтийн айлчлал одоо арт иргэдийнхэн дунд ер нь бол гарч үзсэн байгаа хгүй. Яг тэр үед нь дөнгөж жоох хөвгт байсан болохоор арт иргэд нь яг хоёр хуваагдаж хүлээж аваад нэг хэсэг нь болохоор одоо ингээл гин цайлган томоогүй сэргэлэн замгийн нэлээд хүндлээд хөөртөж хүлээж авч исэн бол нөгөө тал нь яг нөгөө Франц, Австри хоёрын харилцаанаас болоод Австри хүн гэдэг талаар нь юу нэг бол жоохон үзэн ядаад нэлээд дургу байсан байгаа хгүй. Тэгээ яг нэг хоёр улсын хоорондын улс төрийн хилцээр гэрээ юмнууд хийгдээд хоорондоо сууж байгаа болохоор яг энэ байдал нь хинт хамгийн ашиггүй хортой вэ гэхээр угаасаа тухайн улсын язгууртнууд ч дээ. Тэгээ язгууртнууд нь Мари Антуанет хатныг ер нь бол жоохон гадуурх шин чанартай яг тэр үеэс Мари Антуанет хатны пропаганда эхэлсэн байгаа байхгүй юу. Хар PR юмнууд одоо хийгээгүй зүйлийг нь хийсэн болгоод хэлээгүй зүйлийг нь хэлсэн болгож түүх гуйлаад одоо ингээ арт иргэд дундаа хар PR хийж тараадаг байсан ч гэх юм уу. Тиймэрхүү байдлаар ер нь бол нэлээд жоохон дорд үздэг байсан юм байна лээ. Яг хар PR хийх хамгийн магадaltaй зүйл нь болохоор угаасаа л жоохон хормоосултай ч юм уу. Тэгээ тиймэрхүү байдлаар хар PR хийдэг байсан. Одоо ингээд амар олон залуу сольдог байсан ч юм уу. Тэгээ сүүлд яг тэр нөгөө Францын хувьсгалын үед арт иргэдийг хамгийн их түрхэрсэн одоо зүйлүүдийн бас нэг нөлөөлөл болж орж байгаа юм л да. Одоо манайхаар бол монголчууд нэг цусандаа ер нь хятадууд нэлээд дургу гэсэн тийм үйл суртал байдаг шүү дээ. Тэгээ хятадны талаар жоохон ингээл хар PR явахад тэнд нь ингээд улс таяараа үзье яд жоохон ингэж юу яадаг улс төрд ч гэсэн одоо яг тэр хүн ингээд хятад цустай хятад гэж хэлчих юм бол одоо ингээд нийгмийн хармаас тэр чигээр яг тэр хүнийг бүр үнэхээр яг ингээд өөр өнцгөр харахгүйгээр ингээд тэр хүнийг тэр чигт ингээд үзье яддаг байх жишээ нь. Тэгээ яг энэ хар PR-ыг н арт иргэдийн дунд ч гэсэн яг угсаатнуудын дунд ч гэсэн
Нилийн тараадаг хүмүүс нэрхэгдэлтнүүд язгуурчнууд байж тараад нас барсан хойно хүртэл бараг 20 гаруй жил энэ хар пропаганданд одоо ингээ Мари Антуанеттийг юу үзий ядах шалтгаан болж явдаг байсан байгаа. Тэгээд юу н одоо л түүх судлаач одоо ч гэж дээ юу н саяхнаас л түүх судлаачд хүмүүс одоо яг ингээ эртнийхэн тэр бичвэр юмнуудыг олоод яг Мари Антуанетт хатын үнэхээр яг тийм хүн байсан уугүй юу гэдэг тал дээр эсэргүүцэл хийж эхэлсэн байдгийн байна лээ. Баг зэрэг сэргээд явж байгаа л гэж ойлгоход юу н баг болох байхаа. Тэгээ энэ хатан маань өөрөө нэлээд тийм цоос хэрэглэн гин цайлган томоогүй зантай байсан учраас тасан цогцох чадвар сайтай. Энэ их үзий ядалтын дунд ер нь нэлээд өөргөө дажгүй аваа гарцсан л байгаа юм л да. Уг нь бол яг загвар үдшилэг бүжиг зэрэг юмд одоо нөгөө боолрумын боол гэж идэг штэ боол хаал ч юм уу тиймэрхүү байдлаар яг үдшилэг юмнууд айгу дуртай байсан. Энэ талаар болохоор 2006 онд хийгдсэн Мари Антуанетт гээд киноноос үзэж болох байхаа гол дүрдэн Кристен Данст тоглосон. 18 дугаар зууны хамгийн нөлөөтэй фэшн инфлюенсер байсан. Одоо ч хүртэл ер нь Coco Chanel, Dior одоо энэ дэлхийн од усан одоо дуучид юм хүмүүс бол одоо хүртэл яг ингээд Мари Антуанеттийн загварын мэдрэмжтэй юмнуудыг одоо хүртэл ингээд биширсээр байгаа. Загваруудтай ашигласаар байгаа. Тэгээ 15 дугаар Луи хаан нас барсны дараа өнгөж 17 настай 18 настай байсан хоёр хүүхэд ингээд хаан хатанд өргөжлөгдсөн л байгаа юм л та. 16 дугаар Луи тэр үед чи яг ингээд юутай 18 настай байсан. Яг тэр үед тэгэл яг нөгөө сүмд хаан ширээ залгамжлах яг тэр өсөлтийнхаа үе бурхан минь бид хитрхи залуу байна. Биднийг ивээгээрээ гэж яг тэр үедээ залбирсан байгаа байхгүй юу. Тэгэл яг тэрнээс хойш хар PR юмнууд нь яваад нэр хүнд юмнууд нь яг ингээд Францын ард иргэдийн дунд ч гэсэн нас унчихсан байгаа юм л та. Хувцлалт юмнууд нь болохоор тухайн үедээ ингээд амьсгалж болохгүй яг бие барьсан нэг даашинд масан юмнууд нэлээд байдаг байсан. Яг тэрийг нь эсэргүүцээд би ер нь ингээд хүн штэ би амьсгалмаараа нэрчлөөтэй баймаар байна гэд нэг тийм нэмгэн даавуу материалтай даашин юмнууд өмсч гарч исэн. Эмэгтэйчүүдийн дунд нэлээд алдартай эрхчлөө мэдрүүлсэн гэдэг нэг бие тохирсон эвтэйхэн хувцас гаргаж ирсэн гэдгээр алдартай л байсан байгаа юм л да. Тэгээ эсэргээрээ яг ингээд хитрхи задгаа ч юм уу нэг ёс заншил уландаа гიშгсэн юм шиг байдлаас болоод улс төрийн байдалд бас л яг энүүгээр нэлээд буруутгагдсан. Одоо тухайн үед харилцаа нь хоорондоо яг юунаас ч болдог байсан. 16 дугаар Луи хаан бүтэн 7 жилийн турш Мари Антуанетт ерөөсөө юм яриаг байхгүй. Тэрийг нь тэгээд ард иргэд нь хүртэл яг яагаад одоо хүртэл угсаа залгамжлагт хүүхд төрүүлэхгүй байгаа юм бэ гэж үзээд одоо яг эмэгтэй хүнийхээ хувьд асуудалтай ямар нэгэн тийм учир шалтгаан байна гэсэн өнгө аястай бас нэлээд доромж утгаар хоорондоо ярилцдаг л байсан байгаа юм л да. Ер нь жоохон илэг бариад идэг байсан ч юм уу. Тэгээд яг энэ нь бол өөрийнх нь буруу ерөөсөө биш байгаад байгаа шүү дээ. Нөхөр нь ингээд өөртөө юм ярихгүй байх чинь яах ч ёстой юм те. Тэгээ энэ хатны маань хэрэгэлдэг байсан эд зөөс юмнууд бол угаасаа нэлээд чинээлэг байсан. Тэгээ энийг нь болохоор 16 дугаар Луи хаан өөрөө ингээд Мари Антуанетт өгөөдөд байсан байгаа байхгүй юу. Ямар шалтгаангүйгээр ингээд бэлэглээл өгөөлөдөг байсан. Тэр нь болохоор яг сүүл Францын хувьсгалын үед ард иргэдийн дургуг бол нэлээд маш ихээр хүргэсэн. Түүхэндээ тэгээд яг энэ хоёрыг маань бүр яг албан ёсоор ихнэр нөхөр болсныг батлна гэж дарц одоо тэр нэг боол ордных нь төвшмлөө юу эдийн тэгээд ингээд нэг өрөөнд оруулаад хүүхдүүд штэ. Уг нь бол насан турш хүүхдүүд байхгүй. Тим хоёр хүнийг зүгээр ингээд нэг өрөөнд оруулаад орон дээр хөвтүүлээд одоо ингээд албан ёсоор ихнэр нөхөр болохыг чинь харнаа гэд нөгөө зүйлийг ингээд харах гад ч юм уу яг нэг тиймэрхүү хувийн яг нэг privacy хувь хүний орон зай гэдэг юм бол яг байхгүй л байсан юм шиг. Тэр мэд хар PR юмнууд яваад хаан угсааны хүмүүсийн нэр хүнд ер нь бол нэлээд доош унсан байгаа штэ. Тэгэнгүүт 1789 онд Францын ард иргэд нь нөгөө татвар үлсгэлэн тэр зүйлүүдээсээ болоод бүр ингэ тесэрсэн байгаа байхгүй юу? Бүр тэсгээ байгаад байж ядаад тэгэл яг Францын хувьсгал ер нь бол тавигдсан байгаа юм. Тэгээд түүхэндээ яг Мари Антуанетт хатан
Торт нь нэлээд дуртай. She does. Marie was a woman with a prodigious appetite for all things covered with frosting, but her expensive tastes made her the target of much criticism. Why? Because, Sherman, during Marie's reign, the common people of France were exceedingly poor. Одоо ингэ чамин ид хэрэглэлийг ашиглах зүйлд эмэг чамин ид хэрэглэл цуглуулах маш их дуртай. Өрөөнд нь тансаглал гэдэг зүйл бүр ингэ хэрээс хитэрсэн. Мөрөөдө тоглох дуртай. Тэгээ хиймлэр тосгон үсгээд тэрэндээ өөрөө ингэ тийм гуйлгач нь болж жүжиглдэг ч юм уу яг нэг уйдсандаа болж тиймэрхүү юм хийдэг байсан хатан гэдэг үргэлжлэлтэд үлдчихсэн байсан. Тэгээ яг нөгөө талаараа яг ингэ хитрхээ тансаглалт ингэ дуртай байсан юм уу гэхээр дөнгөж төрөхтөл угаасаа л Австрийн гүнж болоод төрчихсөн хүн штэ. Хатан болоод ингээд амьдраа явж байгаа хугацаанд тансаглал гэдэг юм угаасаа л байх ёстой байсан юм шүү гэдэг асуудал ер нь л яригдж байгаа байхгүй юу. Тэгээд энэ бичлэгэн дээр түүхийг нь яг амьдралынхаа хугацааны тэр бүр яг нарийн ширийн юмнуудыг нь тэгтэл нь оруулсангүй. Угаасаа тийм подкаст бичлэг юмнууд бол зөндөө байгаа. Тэгээ Мари Антуанеттийн хамгийн алдартай байдаг нэг ишл нь талах байхгүй бол торт л идэлтэй гэсэн нэг ишл байдаг штэ. To tell her her subject had no bread. Do you know what she said? Let them eat cake. That's such nonsense. I would never say that. I ever get tired of these ridiculous stories. Мари Антуанет хатан хэлсэн одоо яг тэр хувьсгалыг гаргахад ард иргэдийн уур бухимдлыг хамгийн ихээр өдөөсөн үг гэж түүхэндээ тэмдэглэжүүлсэн байдаг. Одоо яг миний өмссөн байгаа малгай биш үү? Энэ дээр байгаа бичиг дээр панга накереба кекио табереба ийсана игээд хараажгүйгээс худалдаж авч ирсэн малгай байхгүй юу? Талах байхгүй бол торт л идэлтэй гэсэн бичгтэй. Яг энийг яг Мари Антуанет хатан өөрөө хэлсэн үү гэдгсэн чинь сүүлд судалж үзээд яг явцын дунд энэ үгийг Мари Антуанет хэлсэн үү гэдэг нь өөрөө маш эргэлзээтэй болж эхэлсэн. 1767 онд Францын философч яг бичсэн нэг номондоо бас л яг нэг иймэрхүү утгатай хэрвээ талах байхгүй бол тийм цүцгийтэй чихэрлэг талах идэлтэй гэсэн яг тийм ишл бичигдсэн байхгүй тэр номон дээр нь. Яг тэр үед 1767 он гэхээр чинь тэр үед Мари Антуанет дөнгөж 12 настай хүүхэд байсан байгаа байхгүй юу. Тэгээ яг Франц руу очиочгүй байх тэр үед цаг үеийн хугацаанд тэр номон дээр бичигдсэн ишлэл байхад хүүхэд байсан Мари Антуанет хэллээ юу гэдэг асуудал ер нь бол яригдаж эхлээд сүүлд Мари Антуанет хатан яг энэ үгийг бол хэлээгүй юм байна. Тухайн Францын хувьсгалын үед арт иргэдэг бухимдуулж одоо ингэ илүүтэйгээр гал авалзуулахын тулд энэ хар PR-ыг дунд нь хийж явуулсан юм байна гэсэн яг тийм үйл бол ингэ үүсчихэд байгаа. Яг Францын яг тэр бослогын үед тэр өмнөний дундуур Версайас Варен руу зүгтэх гэж гэр бүлээрээ оргож явжгаад яг арт иргэдтэй баригдсан л байгаа юм л да. Тэгээ 1793 онд 16 дугаар Луи хаан төрүүлж цаазлагдаад араас нь төд удалгүй Мари Антуанет хатны шүүхурл эхлээд цаазлах тушаал юмнууд нь гарсан л байгаа байхгүй юу. Тэгээ тэрний дараахан яг Мари Антуанет хатан яг цаазлагдхаа мэдээд бүтэн нэг шөнө нойргүй хоноод стресс тэр их айдас хүйцэн дундаас яг маргааш өглөө нэгсч үснэ ингээд тэрчгтэй цайгаад цав цагаан болчихсон байсан. Тэрийг нь бид нар одоо Мари Антуанетийн синдром гэдэг үсэнд одоо ингээд цаг нь болоогүй байхад цагаасаа өмнө цайх тэр өвчнийг бол Мари Антуанетийн синдром гэж нэрлэдэг. Мари Антуанет цаазлсан хутгач гэх юм уу төмөр нь ер нь бол одоо ингээ Францын музейд хадгалагдаж байдаг. Цаазлагдах га тэр цаазын тавцан дээр гарч явах үедээ яг тэр нөгөө зандалчингийнхаа хүлэн дээр санамсаргүй гიშгцэглэн байгаа юм л да Мари Антуанет. Тэгсэн чинь нөгөө зандалчин луга баг зэрэг инээмсэглээд уучлаарай би санамсаргүй гიშгчлээ гэд ер нь бол язгууртны шин чанартай маш ихэмсгээр тэгж хэлээд цаазлуулсан байгаа. Тэгээд 16 дугаар Луи хаан Мари Антуанет хоёр цаазлагдсны дараа хүүн 7 настай хүүн
2-3 жил байна уу да. Шоронд хоригдоод тэгэл яг харанхуй өрөөнд байсан байхгүй. Тэгээ өвчнөө улмаас ер нь бол нас барсан. Нас барахтаа яг миний ээжээ хоолой сонсогдож гэж хэлээд нас барсан гэдэг юм байлээ. Тэгээ энэ дундаас яг жоохон харгасан яг тэр хүүгийнхэн зүрхийг нь аваад үзий дотор шилэн оргон дотор хийгээд хадгалчихсан байдаг юм байлээ. Амарлага байгаа шүү дээ яг тийм үйлдэл гаргана гэж үзснийг нь бол жоохон ойлгохгүй л байгаа. Мари Антуанеттийг яг нас барсныхын дараа яг нүүрнийх нь хэлбэрийг вакстаад яг ямар царайтай хүн байсан бэ гэдэг нь одоо яг ингээд музейд хадгалагдаад үлдчихсэн байдаг юм байлээ. Францын хаадын амьдардаг байсан Версалийн ордон болохоор 1623 онд 13 дугаар Луи хаан одоо ангийн талбай агуулах болгож жижиг байшингууд бариулж эхэлсэн юм байлээ л дээ. Тэгээ 1661 онд 14 дугаар Луи хаан одоо албан ёсоор ордон болох ажил эхлүүлээд Францын хүч, Францын бэлэг тэмдэг гэж нэрийдээд өөртөө тэндээ амьдарч эхэлсэн байгаа. Тэгээ яг 15 дугаар Луи хаан, 16 дугаар Луи хааны үед болохоор яг усан оргилуур, нэмэлт өрөөнүүд зэрэг юмнууд нэмэгдээд одоо бол яг орчин үед ЮНЕСКОгийн бүртгэгдээд Франц яг Парис хотод музей болж оршдог. Францчуудын яг эртний архитектур, түүх соёл, урлаг одоо яг тэр хийцлэлийн талаар судлах боломжтой яг ингэ бүтээн байгуулалт гэж үзээд бүр яг ингэ жилдээ хэдэн зуун сая жуулчин яг тэр ордныг зорж очиж үздэг. Тэгээд энэ музейнийх нь хувьд болохоор үн ханшин нь болохоор зүгээр яг тэр Версалийн ордон нэвтрэх тасалбар нь өөрөө 90,000 төгрөгийн үнэтэй яг Монгол мөнгөөр дундчлаад үзэхээр Мари Антуанет хатны яг өрөөг нь үзнэ гэх юм бол нэмэлтээр 160,000 төгрөг төлөх шаардлагатай нэмэлт такс авна гэсэн үг. Тэгээ машинтай орсон тохиолдолд 50,000 төгрөгийн такс төлдөг юм байлээ. Версалийн ордон дотор орохгүйгээр зүгээр л гаднах цэцэрлэг талбай юмнуудыг үзнэ гэх юм бол 45,000 төгрөгийн такстайгээд яг тус тусын такс юмнууд бол нэлгээтэй дотор нь орж үзэж болно гэсэн үг. Тэгээ яг тэр Мари Антуанеттийн Версалийн ордон дотор байгаа тэр яг өөрийнх нь хэрэгжилж исэн өрөө мөрөө юмнуудыг харах юм бол тухайн үед үсгэлэнд нэрвдээд одоо хэцүү амьдралтай байсан ард иргэд бүр харвал бүр яалцгүй ингээд өөрийн ирэхгүй ингээд уур хүрхээр заяа. Тэгээ одоо ингээд орчин үед би юмыг харах юм бол баг ингээд татчмаар тийм амар хийцэлтэй бүр үнэхээр амар тансаг тийм өрөө байдгийм байлээ. Тэр доторх өрөөнийх нь хийцэл өөрийнх нь эдэлж хэрглэж исэн юмнууд бүр яалчгүй л яг ингээд эмхтэй хүний ингээд шунлыг үнэхээр хөдөлмөр төрүүлмээр хүн яаж ингэж амьддаг байсан гэж байна гэж бодмоор нэг тийм өрөөнүүдтэй амар гоё. Тэгээ Мари Антуанеттийн алмаз рубигээр хийгдсэн 35 шиг сувд орсон яг нэг тийм хайртай зүйлтэл байдгийн байна л да. Тэрийг яг нэг Францын хувьсгалын үед 1792 онд Парисаас дөрөвхтэй Английн элчин сайдын эхнэр Сазерлендад хадгалуулаад дараа нь би угаасаа хизээ нэгэн цагт ирээд авнаа гэж үзээд үлдээсэн юм байлээ л дээ. Зүйлтэй хадгалуусны дараа нэг ч эмэгтэй хүн тэр зүйлтийг зүгээгүй гэж байгаа байхгүй юу. Тэгээд энэ нь болохоор бараг 200 гаруй жил банкнд хадгалагдаж байсан. Яг 35 шиг сувдгээ тэгэнгүүт сувд ч өөрөө бас нэг амьд гэж үздэг учраас нарны гэрэлт хойрхон ингээ гараад байх бол ёстой юм байл л да. Тэгсэн чинь яг ингээ бүтэн 200 жил юусэн ингээ гарахгүйгээр дарчихсан чинь өнгө нь гандаад чанараа алдчихсан. Жохон үн цэнэ алдчихсан болчихсон гэдгийм байна лээ. Тэгээ Мари Антуанеттийн брүүч гээд нэг идэл нь 3 сая доллар юм үнэтэй. Алмазын эмгэн гэсэн чинь 1398 сая доллар гэж байгаа аахгүй юу. Тэгээ алмаз рубитэй тэр нэг сувдтай тэр зүйлт нь болохоор 2018 оны дуудлага худалдаагаар 42.7 сая доллар хүрсэн. 42.7 сая ам доллар гэсэн үг шүү дээ. Тэгээ 300,000 доллар ч өөрөө 1 тэрбум төгрөг байгаад байгаа аахгүй юу. Тэнгүүд одоо ингээ хэдэн төгрөгөөр ингээ үнэлэгдэх юм бэ гэдэг асуудал бол амар байгаа. Алмазын бугуйч нь 2021 онд 8.2 сая доллараар худалдаалагдсан. Тэгээ Мари Антуанет гэсэн бичгтээ одоо ингээ МА гэж төрслөгдөөд байсан. Яг тийм бүгж байгаа юм л да алмазын бүгж. Тэр нь болохоор 2018 оны дуудлага худалдаанд 443,786 ам доллар хүрсэн бол Мария Тереса гэдэг ээжийнхээ нэрээр нэрсэн охинд нь гэсэн ягаан алмазын бүгж нь 14 сая ам доллараар 2018 онд худалдаалагдсан. Яг тэр дуудлага худалдааны үеэр. Мари Антуанет хатны талаар яг түүхэн их сурвалжуудын талаар одоо түүхэн баримтууд ч юм уу те тухайн үед яг юу болж исэн бэ гэдэг талуудаар 1938 оны Мари Антуанет гээд киноноос хүлээн авч үзэж болно. 1954 оны Royal Affairs in Versailles гээд киноноос бас үзэж болно. 1956 оны Мари Антуанет Queen of France гээд киноноос үзэж болно.
1989 оны La Revolution Française гэ бас нэг кино байна. 2001 оны Affair of the Necklace гэд бас кино байна. 2002 оны Farewell My Queen гэ бас нэг кино байна. 2018 оны One Nation One King гэ кинонуудаас ер нь бол тус хүлээн авч үзэж болно. Тэгээ тухайн үед яг ингээд хиймээр санагдсан сэдвээ барьж авч хийдэг болохоор дараагийн бичлэг юу ч байж магадгүй тэрийг алдахгүй бол subscribe хийгээрэй.